Таны дүү Монголын төр нийгмийн нэр зүтгэлтэн за Санжаа сүрэнгийн зориг агсны хөшөөг нүүлгэх тухай газар дээр нь одоо тийм өндөр цамхаг барих тухай асуудал яригдаад тэгэхээр яригдах юу ах вэ? Энд чинь одоо бүр юм албан ёсны бүр баримтгч болсон юм байна шүү дээ. Бүр зураг төсөл гарсан хотын дарга Нямбатар бас танилцуулж явах шиг байна. Тэгэд энэ одоо жишээ нь танаа гэр бүл танд одоо ер нь хизээ яаж мэдгдсэн юм бэ? Юу гэж бодож байна энэ дээр нь ямар байр суурьтай байгаа? Хөшөөг одоо шилжүүлэх хэрэгтэй, энд барилга барих гэж байна гэсэн ийм албан бичиг биднэрт ирсэн. Шинэ дэвшилт холбоо гэдгээс. Тийм. Тэгээд бид бол одоо ирв өмнө ирж ирсэн юм. Одоо анх удаа л ирж байна. Өмнө ийм бичигүүд биднэрт ирж байгаагүй. Тэгэхээр энэ талаар биднэрт бас мэдээлэл нарийн мэдээлэл байхгүй байсан. За тэг ямар ч гэсэн байшин баригдах юм байна гэд. Тэгээд бид нар бол одоо бас за нэгдүгээр нь чинь одоо олон түмний хандвар болсон хөшөө байна. Энэ хөшөөнд чинь одоо олон түмэн очдог гэдэг хүндэтгэлээ үзүүлдэг. Тэгэхээр бид нэр ингээд зориг сангийн хувьд бол дангаараа шийдэх одоо боломжгүй. Бид нар бол зөвхөн нэг л төрийн бус байгууллага шүү дээ. Тэгээд тийм болохоор энэ талаар бас юу яая. Одоо асууж зөвлөе гээд дээрэс нь бас хөшөөд урсгал бол хотын одоо дүүргийн ингээд хамгаалтанд байдаг хуулиараа гэж бид нэр ойлгож байгаа тийм. Тэгэхээр ингээд хөшөөг одоо шилжүүлэхээр бол одоо хаана байрлуулах юм? Энэ дээр одоо бас хотоос бид нэр саналын асуугаад одоо зориг сангийн хашаанд авчиад тавилттай биш бид нар чинь. Тэгэхээр бас олон түмэн одоо энэ хугацаанд нь жилд 2 удаа хөшөөн дээр хүндэтгэл үзүүлдэг уламжлалтай болсон шүү дээ. Одоо нэг нь удахгүй болох гэж байна. Зоригийн төрсөн өдөр 4 сарын 20-нд. Нөгөөх нь түүний алагдсан өдөр буюу 10 сарын 2-нд. Тэгэхээр энэ хугацаанд одоо хүмүүс бас үргэлжлүүлээд хүндэтгэлээ үзүүлнэ. Тэгэхээр одоо энэ хөшөө олон түмэнд бас үзэгдэж харагдах үедсээр одоо хаана байрлуулж болох вэ? Одоо төр байрлуулахаар бол гэж одоо ийм асуудал одоо олон түмний анхаарал хандж байна л да. 1990 онд ерөнхий сайд Бямсүрэнгийн шийдвэрээр шинэ дэвшил холбоонд өнөөгийн зоригийн хөшөөний урд талын байрыг, Монголын ардчсан холбоонд соёлын яамны байрыг, ардчсан социалист хөдөлгөөнд соёлын төв өргөний хүзүүгч байрыг тус олон нийтийн өмчлөлийн статустаагаар олгожээ. Монголын ардчсан холбооны байр Халтмаагийн Батуулгын эзэмшилд байгаа бол соёлын төв өргөний хүзүүгч байрыг 2013 онд ардчсан намын дарга Алтан хуйг 7 тэрбум төгрөгөөр худалдаа хөгжлийн банкны эзэн Сахал Эрдэнэлэгт заржээ. Шинэ дэвшил холбоо төрийн бус байгууллагын эзэмшигч Даваадоржийн Гамболд Нямжовын Батбаяр нар 2014 онд төрөөс зөвхөн олон нийтийн өмчлөлөөр ашиглахаар олгогдсон байрыг хууль зөрчиж 480 мянган Америк доллараар Голомт банкны эзэн Баясгаланд зарсан байна. Энэхүү шийдвэрийг үндэслэж нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батүлийн 2014 оны 7 дугаар сарын 25-ны өдрийн А644 тоод шийдвэрээр Сүхбаатар дүүргийн 1-р хорооны нутаг дэвсгэрч Санжаа сүрэнгийн зориг агсны хөшөөний урд 3000 квадрат метр газрыг Голомт банкны эзэн Баясгалангийн 100% эзэмшил ардчлалын өргөө компанид олгожээ. Уг газарт ардчлалын өргөө компани офис, худалдаа, нийтийн үйлчилгээний зохицолборын зориулалттай 52 давхар барилгыг барихаар төлөвлөсний дагуу 2024 оны 4-р сард Санжаа сүрэнгийн зоригийн хөшөөг нүүлгэн шилжүүлэх шаардлагыг зориг санд хөргүүлсэн байна. Энэ загварыг ямар хүн гаргаж гүйцэтгэж байна? Тэгэхээр уран баримлчид энзэн загварыг гаргаад тэгээд ерөөсөө маш энгийн ажилласаа гэр нь бол одоо тэр төв шуудан газ холгүй байсан шүү дээ. Тэгээд гэрээсээ ажил руугаа өдөр болгон алхдаг байсан. Тэгээд нөгөө сүнкээс угвчлаад тэгээд ийм энгийн байдлаар нь хөшөөг босгоё гэх. Тэгээд хэмжээний хувьд ч гэсэн одоо нэг том нүсэр биш. Одоо маш энгийн олон түмнийхээ дунд байгаа байдлаар ингэж тавигдсан одоо байгаа газар тийм. Та дөрөв хэллээ шүү дээ. Энэ талигаач одоо зориг агсны хувьд бол байршлийнхаа хувьд бол ерөөсөй байж болох одоо цорын ганц одоо сонголт нь яг л одоо ажил гэрийнхээ хооронд явдаг байсан энэ зам. Бөгөөд хоёрдугаарт нэг олон нийтийнхээ дунд байгаа том агуулга байгаа шүү дээ. Олон нийтийн хандвар болсон энэ хөшөө яг олон нийтийнхээ дунд түүнийг өнөөдрийн хүртэл одоо үйл хэрэг нь амьд мэт ингэж явж байгаа энэ хандлага дэр нь
Тэгэхээр өөр одоо сонголтын хувьд гэхэр чинь одоо хаана байж болох вэ? Ер нь зүгээр ингээд одоо ахийнхын хувьд та ингээд хувь хүнийхээ хувьд ингээд зүгээр л энэ хөшөөгийн нүүлэг нь өөр газар байрлуулна ч гэдэг юм уу? Энэ агуулгад юу гэж одоо дүгнэлтэх вэ? Энэ байралдаа байвал одоо олон нийт тассан 26 жил болсон. Тэгээд одоо энэ байдлаараа байвал зүгээр юм аа л гэж боддог. За тэгээд одоо 1998 онд ч одоо тэр ерөнхий сайдад нэр дэвшүүлэх тухай асуудал яригдаад баг үндсэндээ албаж байж байгаа тийм процесс юм билээ л дээ. Одоо ингээд энэ түүх хэрэгээ харахаар тэгээд тэр одоо нөгөө аимшигт хэрэгчин болно. Тэр үед одоо хамтран зүтгэгчдэн ч юм уу одоо тэр тухайн үеийн одоо төр нийгмийн тэр нөлөө бүхий улсууд за хууль хяналтын байгууллагын ихний зүгээс ч гэсэн одоо энэ хэрэг тэрний ямар хөө байдлаар хандж ийсэн юм бол тэр хандлага тухайн үед одоо та бүхэнд яаж мэдрэгдэж вэ? Арга иргийнх нь бид хохирогчд одоо энэ гэмтэргийн хохирогчд тэгэхээр ер нь анханаас нь л одоо энэ аллагын үнэн мөнийг олж өгөөч одоо гэдэг энэ хүсэлт тэгвэл бид одоо бүх үе үеийн одоо бүх төр засгийн удирдлагт тавьж байсан. За тэгээ ингээд энэ бол ингээд үргэлжилсэн бид. Энэ хэргийг илрүүлэхийн төлөө ажилласан одоо олон зуун хүмүүстүүд бид нэр талархалж явдаг. Гэхдээ одоо энэ хэргийг шийдэгдсэн энэ 16 оны асуудлын хувьд бол бидний зүгээс манай дүү оюун бит хоёр мэдээлэл хийсэн. Анханасаа энэ хэргийг мөрдөх үйл ажиллагаа тэгээд энэ хэргийн материалуудыг бол ил болгох хэрэгтэй. Одоо энэ ямар хэрэг байсан бэ гэдэг талаар бодтой үндсэлтэй ойлголт бий болно гэсэн байр суурьтай бид нар байсан. Тэгээд одоо шүүх хурлын нээлттэй явуулах хэрэгтэй юм аа. За тэгээд шүүх хурлыг нээлттэй явуулах хүсэлт тавьсан хэргийн материалыг одоо нууцаас гаргах шаардлагууд тавьсан боловч одоо тухайн үед прокурор тэгээд шүүх аль аль нь одоо хүлээж аваагүй. Та бүхэн тэрнээс татгалзсан байсан билүү тэр хурлаас тийм ээ? Одоо эсэргүүцэж би тэр шүүх хурлаас гарч явсан л да. Үнэн зөв шийдэгдэг, үндсэлтэй шийдэгдэгвэ гэсэн ийм байр суурьтай байгаа. Одоо тэгэхээр чин хэрэг анх шийдэгдэхдээ үндсэндээ баг ахын баг аллага маягтай ийм нөхцөл байдлыг шийдсэн улс төрийн биш болгоод тийм энийг одоо юу энэ нийгмийн зүтгэлтний нэрт зүтгэлтний амь насанд халдсан хэрэг бол зүйлчлэн тустай байдаг. Гэтэл энэ бол зүгээр одоо хүн амны хэрэг гэсэн ийм зүйлчлэлээр явсан хэрэг маань одоо 26 жил болж байна. Тэгэхээр энэ аллагыг одоо захиалсан, зохион байгуулсан, гүйцэтгсэн хүмүүсийг бүгдийг одоо олж илрүүлж ээж одоо энэ хэрэг бол бүрэн шийдэгдэнэ гэсэн бид нар байр суурь хэвээрээ байгаа. Тэгэхээр таны хувьд бол ер нь энэ хэргийг захиалсан, зохион байгуулсан, гүйцэтгсэн аль ч гэмт хэрэгтэн бол баригдаг байгаа гэж үзэж байна уу? Хэргийн материалтай танилцаад шүүхээс өмнө шүүхт шилжихээс өмнө бидэнд танилцуулсан л да. Танилцаад бол тийм итгэл үнэмшил төрөөгүй учраас бид одоо энэ дээр бол одоо бодиттой үндсэлтэй юм байхгүй байна л гэсэн одоо ийм байр суурьтай. За энэ хэрэг бол нөгөө олон улсын байгууллагууд бас нэлээд анхаарч ач холбогдол одоо өгдөг ийм сэдв хэрэг болчихлоо шүү дээ, тийм. Тэгэхээр энэ талаар одоо жишээ нь танд ямар мэдээлэл үүдээ олон улсын байгууллагуудаас одоо та бүхэнтэй холбогддог, тодруулдаг ийм зүйлсүүд юу байгаа юм? Монгол улсын их хурл олон улсын парламентын холбооны гишүүн. Тэгэхээр олон улсын парламентын холбоо бол дотроо хүний эрхийн одоо хороотой. Энэ утгаараа бол Монголын парламентын гишүүн Санжаасүрэнгийн зориг бусдын гарт алагдсанаас хойшвол энэ хэргийн талаар одоо судлах, мэдээлэлтэй болох Монголд ирж одоо холбогдох байгууллагуудтай улсын их хурл болон холбогдох байгууллагуудтай уулзах одоо ийм уулзалтууд хийгээд
явсан л да. Эннийхээ хүрээнд одоо 12-ийнхэнтэй бас уулзж байсан, оюун бит хоёртой уулзж байсан, энергийн талаар материал авч байсан л да. Тэгээд судалгааныхаа үндслэл дээр бол илэрсэн гэж хэлэхэд үндслэлгүй болжээ гэж ийм өөрсдийнх нь дүгнэлт бас гарсан байдаг тусдаа. Аргарын хувьд та бүхэн одоо энэ хэрэг одоо үнэн хизээ нэгэн цагт тогтоогдно, илчлэгдэнэ гэдэг итгэдэг тэр итгэл бол тэгтээ алдраагүй ч дээ. Алдраагүй юу боллоо гэж бид бол одоо нөгөө илэрх байх. Тийм одоо монголчууд бид нэр авсан хүнийг тамтай алдсан хүн 15-тай гэж тийм. Тэгэхээр тэгээ энэ аллага одоо болтол илэрхгүй байгаа болохоор бид бол бидний одоо энэ сэтгэлийн шарах одоо хизээж анихгүй л дээ.